За, сайн байцгаана уу? Milwaukee Tools Mongolia-гаас та бүхэндээ мэндчилж байна. Манай шоуруумд шинээр маш олон төрлийн гар багажнууд ирсэн байна. Эдгээр гар багажнуудаас онцлох хэд хэдэн төрлийн гар багажийг та бүхэнд танилцуулахад бэлэн боллоо. За, эхний танилцуулах багаж бол долоон ажлыг нэг багажаар одоо гүйцэтгэх боломжтой гар багажийг танилцуулах гэж байна. Энэхүү гар багаж маань урдаа бахины үүргийг гүйцэтгэх боломжтой. За, хойноо кабель үзүүрлэх 5 6 төрлийн ийм кабель үзүүрлэх хэсэгтэй. За, мэдээж кабелийг тасдах, тайрах зориулттай ийм хэсэг байгаа. А ямарваа нэгэн ажил одоо жижиг төрлийн болтнууд урттаад байдаг. Тэгвэл та тэрхүү ажлынхаа одоо хэмжээнд тохируулан дараах болтыг энэхүү хоёр нүхэнд хийснээр та болтыг хэмжээнд нь тохируулан таслах бүрэн боломжтой болсон байгаа. За, мэдээж кабелийн төгсгөвч, базагч бас мөн энэхүү одоо багажан дээр нь байрлаж өгснөөрөө та долоон төрлийн ажлыг нэг багажаар бүрэн төгс гүйцэтгэх бүрэн боломжтой юм а.